Сайн байцгаана уу? Дуучин гамтлаг байна. Бүгдэнд нь өнөөдрийн мэнд хүргэе. Чиг тэгэл бас лэмар болно шүү дээ. Гитартай мэдрэмж гоё гоё. Гитартай тэр дууга сонсоо сууж байгаа хүмүүс ч гэсэн өөрсдөө бас гоё мэдрэмж авч байна. Ямар гоё юм бэ? Сурахын сан, ингийн сан гэж маш их хүмүүс бас ханддаг учраас хүмүүс бас гитартай мэдрэмж бол их хүрдэг байна. Гайсын төгсөө гэж өгдөг хүмүүс мэддэг байх. Суруулын баяртай гэж дууг зохиосонд нь одоо төр үнэлж алтан гац одон гол шагнасан мэдээ. Одоо ч гэсэн дуулагддаг тий. Тэгээд төгсөөх дүүдэд зориулж ямарчсан суруулын баяртайгийн үржил болсон. Одоо тэрний хоёр дахь анги гэмээр дууг дүүдэд зохиож өгнө гэж хэлж хагаад одоо надад энэ хавар хавраар гэдэг дууг зохиож өгсөн. Тэгээд энэ бол одоо үе үеийн бүх төгсөгч нарын бүх сургуулиудын оюутны ахгүй цагийг туулж өнгөрсөн бүх хүмүүсийн хавар хавраар нэмээгээ дуурсдаг, хавар хавраараа уулздаг тэр сайхан баярынхан дуу байгаасэ гэж энэ дуу бол ах зохиосон байдгаа. Хаврар дурсан дуулах
сайн байцгаана уу? Чулуунбаатарын Ану байна. Аа, дуучин эмэгтэй байна. Тэгээ та бүхэнтэйгээ ингээд уулзч чадсан маш их баяртай наа. Дуу сонссон өдөр сайхан байдаг. Ер нь л дуу сонсож дуу дуулах бол миний хувьд энэ амьдралаас авч болох хамгийн гой кайфтай зүйл. Тэгээд одоо ч гэсэн дуу сонсох сонирхлууд маань байнга өөрчлөгдөж явдаг. Нэг хэлбэрт би баригддаг. Тэгээс нэг хэлбэрт баригдаж дуулахыг бас хүсдэг. Адил хангайл харахад нэг тийм хээгүү гэдэг шиг монголоор тийм хүн харагддаг шүү дээ. Би бас өөрөө амар тийм хүн энгийн хүн ухраас тэгээд дуулж байгаа нь илдэг маяг харагддаг. Аа тэгснээ маяг төрүүлдэг дууштаас илүү хаг цогц дуулж чаддаг. Тэр хүн л дуучмах та. Тийм дотроос мэдэрч дуулж анаас их таалагддаг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Yamaha брэнд. You say
Самба нөө намайг бацруу нөө тэ загарчсан гэдэг. Аа миний мэрэгчлэл болохоор соёл урлагийн их сургуулийн одоо хөгжмийн багш мэрэгчлэл төгссөн байгаа. Би ер нь өвөр Монгол хэд хэд удаа авчиж ажиллаж байсан л даа. Тэгээд нэг өвөр Монгол дуунуудыг их сонсдог. Тэгээд нэг дуучин өвөр Монголын дуучин үдгээд дуучин ийм дуу сонсгодод. Нэрийг би олоог байсан л даа. Тэгээд хальт нэг уцаа үерүүлж байгаа нэг сонсчихж байсан. Тэгээд тэр хэсгээс нь тусч аваад сонсоодсон. Сүүлд нэг YouTube нэг тавигдсан байсан. Тэгээд тэрийг сонсоод байх сонсдог байсан. Ер нь дуунд нэг тэгж амар бол дурлааг үү тэр дуу нилээ баг сонсоод идэв гэсэн нэг зүйлтэй өөрөө нэг болоод үцгээд тэгээ наачтай ярьж байгаа энэ 16 кг өөрөө нэлэж байгаа өөрхийн нэг хоолонд тарлаад яваас нэг наачудаа түрүүд гадаад дотоод явсан наачуд байсан нэг тэр мэтэр нь наачуд тань зориулаад сайхан дууд болчих ч утал тэгээл хэн дууд болсон да. За ингээд энэ дууга бүх миний амьдралд наазаж нөхөлж танилцж байсан одоо ахмадч бай, дүүч бай, үеинч бай бүх нааж нөхдөдтэй зөриулад уулья. Зүрт хүндрэх чиний зураг
айлын хайлын би өөрө яах юм бэ хортон чамдан хүрээ очин доо намрын уна намрын навцын хаа намайг дурсаа намайг үгэлнэ чиний танда нас чин би хэвэрэм байгааг энхэн дугаар ходог бин таньяра ая минни сахан найц ага минни хорхан найца ая минни сахан найц ага минни хорхан найца За юуны өмнө телевиз үзэж байгаа хүмүүстээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд намайг Гамбатрын Мөхшага гэдэг. Хуваараа бизнес эрхэлдэг. Тэгээд хажуугаар нь хоббоор бас гоё гитара тоглоод дуудуулаад явах төртэй. Тэг тийм залуу байна. Яг уу ер нь би зүгээр дуу хөгжим одоо энэ урлаг гэдэг зүйлийг те яг өөрөө ингээ хуур бодоход бол тэрээсээ ингээд дуугүйгээр те дуугүйгээр хөгжимгүйгээр ерөөсөө эдлхийг ерөөсөө зөөлж болохгүй зүгээр ингээд уйтглаад ингээд сууж байгаа ингээ хүн биш те те морцсон ч юм уу те те ингээд сууж хахад дуу сонсдог ч те морцсон хүмүүс те дуу сонсоод амар гоо тайвширдаг те тийм болохоор зүгээр дуу хөгжим энэ урлаг гэдэг зүйл бол ууса маш зөв яугаалч үнэлж бар шүү ингээ болохгүй тийм ингээ маш тийм хүчтэй тийм гоё эрг гоё зүйл гэж боддог. Ignorance is kind. There's no comfort in the truth. Pain is all you find. Яг би нэг хүмүүст тайзан дээр гараад дулахдаа хүмүүст маш гоё хүрх гэж хичээдэг. Тэгээд дотроосоо ингээ бас тгээсээ дулах гэж хичээдэг. Тэгээ түр утгаараа ингээ тайзан дээр гараад дулахаар ингээ ялч өөр өрхгүй нүдэн анжилтдаг те. Хөшлөнгөөс тасардаг тийм гутал ингээ тэр заалан дээр хүмүүст маш гоё тодорхоймжууд маш гоё хүрдэг те. Тгээсээ ингээ дуулахад бол ямар ч хүнд зүгээр ямар ч дуу гоё хүрч болно. Аа за өнөөдөр өгчтэй зориулаад одоо техноуи Джордж Майклтэй одоо Вам тэй хамтлагийн дуучин тэй. Джордж Майклын дуусан Careless Whisper дуу зориулна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Yamaha brand. Calls to mind a sealed scream and all it's goodbye. So never gonna dance again. Guilty feet, I've got no rhythm. Though it's easy to pretend, no, you're not a fool. Shouldn't have better to cheat a friend. Waste a chance that I've been given. So I'm never gonna dance again. We are danced with you. Can
whispers of a good friend to the heart of mine. Ignorance is kind. There's no comfort in the truth. Pain is all you find. It's never gonna dance again. Guilty feet, I've got no rhythm. It's easy to pretend. No, you're not a fool. You should know better to cheat a friend and waste a chance that I've been given. So I'm never gonna dance again. The real dance with you. Tonight the music seems so loud. I wish that we could lose this crowd. Maybe it's better this way. We heard each other read the things we want to say. We couldn't be so good together. We couldn't live these days forever. The night was gone. I'm never gonna dance again. Guilty feet, I've got no rhythm. It's easy to pretend. No, you're not a fool. You should know better to cheat a friend and waste the chance that I've been given. So I'm never gonna dance again. We are this with you. Da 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 da